улсын хурлын дарга эрхэм гишүүдээ эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2018 оны 11-р сарын 15-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хороонд шийдвэрлсэн билээ. Тус байнгын хороо 2018 оны 11-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналыг холбогдох хэсэгт тусгаснаас гадна агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр хууль зүйн техникийн талаас нь хянаж цохих засварын өөрчлөлтийг хийж төслийн эцсийн хувилбарыг бэлтгэсэн болно. Хуулийн төслийн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Бэлгэгдсэн